мэдээлэл бол манай нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг Bluefin Cuisine Art-ийн талаарх мэдээлэл байгаа. За тэгэхээр Bluefin Cuisine Art маань үдэш орой бас цагаа өгдөш бүр 22 цаг хүртэл ажиллаж байгаа хэдийч бас зарим нэг өдөр цагаа сунгаад Bluefin Drink the Art нэртэйгээр үйл ажиллагаа бас үргэлжлүүлэн их сонирхолтой байдлаар үзэгчтэй үйлчлэх гэж байгаа юм байна. Энэ талаар дэлгэнгийн мэдээлэл одоо хайрын хүргье. Bluefin Cuisine the Art нь өөрөөр ингэсэн онцлог өнгө төрхөө олж үйлчлүүлэгчтэй нэгэн татжээ. Гурван салбар тус бүр бие даасан онцгой орчин бүрдүүлж байдаг байна. Амтлаг шүүслэг стейкэр Монголын ресторанны зах зээл төвсгөл хийж бүх төрлийн шаарсан мах, далайн гаралтай холоор үйлчлүүлэгчтэй татж чадсан ресторан юм. Тэгвэл Bluefin Cuisine the Art-д Монголын шилдэг болоо залуу зураачдын шин уран бүтээлүүд, шилдэг DJ нарын залуусыг дөргиг сэтүүд, Монголын бартендеруудын холбооны чадварлаг бартендер рууд цугларах болжээ. Хаалга татан ороход найрсагаар досон ухтах үйлчилгээний ажилтнууд, ресторанны ханаар дахин давтагдчихгүй уран зургууд, орчин үеийн хөгжмөлг нээлттэй орчин, биеэ үл барих залуусын давалгаа, хөнгөн шуурхай үйлчлэх зөөгчд энэ бол уух зүйлсийн урлагийг нийт түгээх зорилготойгоор үйл ажиллагаагаа тэлж буй Bluefin Cuisine the Art ресторанны өнөөдрийн өнгө төрх юм. Өдөр бүр тогтмол 22 цаг хүртэл ажилладаг ресторанны үйл ажиллагаа хэвээр үргэлжилж, нэмэлтээр 7 өдрийн лавг, пүр, баасан бямб гаргуудад 22 цагаас 4 цаг хүртэл лаунж хэлбрээр ажиллахаар болсон нь таатай мэдээг та бүхэндээ дуулгаж байна. Өнөөдрийн хувьд 10 төрлийн Bluefin-ийн нэрийн коктейлийг үйлчлүүлэгчдэд санал болгож байна. Бусад газруудад байдаггүй өвөрмөц онцгой шин чанартай харагдах байдал өнөр амтын хувьд дахин давтчихгүй юм байна. Уух зүйлсийг анхнаас нь зөв хөвшүүлэх үүднээс 2012 онд байгуулагдаж олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн 30 орчим бартендер гишүүнчлэлтэй Монголын бартендеруудын холбоотой хамтран ажиллаж байна. Тус холбооны тэргүүн Исодхөө Bluefin Drink the Art-ийн нэрийн коктейлийг гаргах тал дээр ажиллаж байна. Коктейл дэхвчлэн хоолны амталгаа, орцон дэхвчлэн ашиглах тэг ган размарын 100% жимсний шүүс зэрэг бүтээгдэхүүнийг коктейл найруулахад ашиглаж байна. Зохистой хэмжээг тааруулж өрмөц амт гаргаж болдгийг харуулахыг зорьсон байна. Монголын болоод дэлхийн соёл урлагийн мэдээллийг хүргэх D-Art нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байгаа Bluefin Cuisine D-Art одоо ресторанны талаар мэдээллийг дүнгийн бүгдэр хамтдаа хүлээвч үзлээ. Маш их баярлалаа. Манай энтертайнмент бизнес өрөөд өндөрлөж байна. World Fit өглөө хөтөлбөр үргэлжлүүлж байна.